Хурлын дарга эрхэм гишүүд ээ. Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ийн 1 дэх хэсгийн холбогдох зохицуулалт Монгол Улсын үндсэн хуулийг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 4-р дүгнэлтийг 2025 оны 4-р сарын 23-ны өдөр Улсын их Хуралд ирүүлсэнийг төрийн байгуулалтын байнгын ороо Монгол Улсын их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 81-р зүйлд заасан журмын дагуу 2025 оны 4-р сарын 30-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанд Улсын их Хурлын гишүүн, итгэмжлэгдсэн төлөөлөгч Г. Уянхишиг үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийн талаар товч танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар Улсын их Хурлын гишүүн Эс Зулбахар үндсэн хуулийн цэцийн дүгнэлттэй холбогдуулан Монгол Улсын их Хурлын сонгуулийн тухай хуулийг хэлэлцсэн үеийн хуралдааны тэмдэглэлтэй танилцаж, тухайн зохицуулалтын талаар ойлголтоо бүрэн авч шийдвэр гаргах нь зүйтэй талаар, одоогийн хуулийн зохицуулалтаар сонгогч хөндлөнгийн нөлөөгүйгээр сонгох эрх олгогдсон бөгөөд ард түмний төлөөллийн байгууллага бүрэн байх зарчмыг хангахад сонгогч үүргээ хэрэгжүүлж байгаа учраас чөлөөтэй сонголт хийх эрхийг хязгаарласан гэсэн энэхүү дүгнэлтийг хэлэлцүүлгийн үед анхаарах талаар, Улсын их Хурлын гишүүн Ж. Бат-Эрдэнэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээж авснаар чөлөөт сонголт хийх гэдгийн ард зарим нэгэн тойргийн төлөөлөл хаягдах магадлалтай, хүн амын жигд бус төвлөрлөөс шалтгаалж аймаг орон нутгийн сонгогчдыг төлөөлөх төлөөллийн харьцаа алдагдах талаар тус тус үг хэлсэн болно. Монгол Улсын их Хурлын сонгуулийн тухай хуулийн 72 дугаар зүйлийн 72-ийн 1 дэх хэсэгт тойрогт ноогдсон мандатын тооноос дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн саналын хуудсыг хүчингүйд тооцно гэж заасны дутуу гэсэн нь Монгол Улсын үндсэн хуулийн 21-р зүйлийн 2 дахь хэсэгт Улсын их Хурлын гишүүнийг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэд чөлөөтэй сонгох эрхийн үндсэн дээр сонгоно гэснийг зөрчсөн байна гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 4-р дүгнэлтийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын их Хурлын эрхэм гишүүд ээ, Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2025 оны 4-р дүгнэлтийг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан.